Central Televiz дэлхийн хамгийн хот, хамгийн сонирхолтой бизнесийн шоу болох Job Interview буюу ажлын ярилцлага гэдэг нэвтрүүлгийг танд албан ёсны онцгой эрхтэйгээр өргөн барих гэж байна. Энэ бол Монголын одоо хөдөлмөрийн зах зээл дээр оршиж байгаа топ компаниуд болон шилдэг тоглогч нарын хоорондох ажлын ярилцлага байх болно. Магадгүй та яг энийг үзээ сууж байгаа бол та өөрийнхөө салбартаа, өөрийнхөө мэргэжилдээ хэн бэ гэдгээ харуулах тэр цаг ирж байна. Таны карьерийн цоо шинэ эхлэл, танд маш олон боломжууд байгаа. Та яг хаана, хэнтэй, ямар хүмүүстэй хамт олон болох вэ гэдэг маш том асуултуудын чинь хариултыг та эндээс үзэх болно. Ажлын ярилцлага гэдэг бол нэг ёсны дайн, нөгөө талын кино, маш олон сонирхолтой, олон өнцгүүд гарч ирдэг дэлхийн хамгийн сонирхолтой хүний амьдралыг тэр чигт нь өөрчилдөг богинохон хэсэг байдаг. Энэхүү ажлын ярилцлага гэдэг реалити шоунд таныг Central Television-ээс урьж байна. Энэ дээр Монголын топ компаниуд, шилдэг менежерүүд, шилдэг CEO нар, дэлхийн одоо топ хэмжээний бүх одоо консалтинг компаниуд яг энэхүү шоунд орсон байдаг. За, жишээлх юм бол одоо Virgin, Aston Martin гэдээ дурдаад барахгүй маш олон компаниуд өөрсдийнхөө хүний нөөцийг энэхүү нэвтрүүлгээр дамжуулж олсон байдаг. Дэлхийн маш олон оронд амжилттай хэрэгжсэн энэхүү нэвтрүүлгийг бид нар Монголд албан ёсны онцгой эрхтэйгээр хийх гэж байна. Та энд заавал оролцоорой. Та энд бүртгүүлээрэй. Доорх линкээр. Central Television.